Сүрээгийн үед ямар шинж тэмдэг илэрдэг вэ? Төвөөмөл илэрдэг хэдэн шинжүүд байдаг. Тэрний дотор хамгийн төвөөмөл нь бол уушгины хэлбэрийн сүрэлүү танилцах шинжүүд. 14-с дээш хоногийн хугацаагаар ханиасан бол зайшгүй үзүүлэх шаардлагатай. А мөн түүнээс гадна өрөмц шинжүүд гэж байна. За ихэвчлэн шүний цагаар хүлэрдэг. А одоо баг зэргийн халуурдаг, чихүүц төрч халуурдаг шинжүүд бол хамгийн төвөөмөл байдаг. За нэлээд хүндэрсэн удсан сүрэгийн хувьд цутаа цэрэг гарах тохиолдол байдаг. Халдварт өвчин судлалын үндэсний төв, сүрьягийн тандал судалгааны алба.